руугаа ингэж ингэж. За. За, байж байгаа. За. За, сайн уу? Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр 3 сарын 19-ний өдөр болж байна. Тэгээ дэлхийд даяар коронавирус гарсан болохоор ер нь бол нам живэм тэгээ хүмүүс ихэвчлэн масктай. Тэгээ Улаанбаатарт гоё дулаахан байна. За, би та хэдтэй өнөөдрийнхөө видеогоор аавтайгаа өнгөрөөсөн 2 сарын хугацааны гоё гоё үйл явдлуудыг багцлаад хөөрхөн видео үзүүлье гэж бодсон юм. Ер нь бол нөгөө аавтайгаа өнгөрүүлсэн хором хугацааг дурсамжийг нэг сайн үнэлж чаддаггүй юм шиг санагдсан. Би ингээд сүүлд харсан чинь аавтайгаа хамт ерөөсөө авахуулсан зураг ч хийдэггүй байсан. Тэгээд аавтайгаа энэ 2 сарын хугацааг аягүй гоё өнгөрөөхийг хичээсэн. Хоёулахнаа яг сүүлийн хэд хэдэн хоног бол яг хоёулахнаа байсан. Тэгээд би ааваасаа ер нь бол аягүй олон жил хол амьдарсан л даа. Бүр багасаа манай аав гадаадад ажилладаг. Би Улаанбаатарт эмээ хоёртойгоо өссөн. Тэгээд ааваас аягүй олон жил хол байсан. Аав ээж хоёр маань бас хамт амьдрахаа больсон. Яг тэрнээс үүдэлтэйгээр аавтайгаа ер нь удаан хамт цаг өнгөрүүлж үзээгүй юм билээ. Тэгээ миний хувьд бол маш гоё байсан. Тэгээ та хэдтэй би юу гэж хэлмээр байна вэ гэхээр аавтайгаа өнгөрүүлж байгаа цаг хугацаагаа нандигнаж хайрлаж, тийм ээ. Тэгээ аавтайгаа аягүй гоё авахуулсан зурагтай, дурсамжтай болоорой гэж хэлмээр байна. Тэгээд гоё видеогоо үзье. Не, не виноваты. Вот русские көтөрүлгөн. Они так считают себя. Считают себя, Считают. да. Это Но знаешь почему? если узбеков не было, русские так вообще Не поднялись бы. Не поднялись бы. Не поднялись бы. Хойш хар даа. Гурс арай авахуулаагүй байгаа. Хойш хар. Гурс ич харъя. Аль? Гурс ич харъя. Аа, ингээд байж байгаа. Өнөөдөр эмч үзээд авахуулаа. За, одоо машинаа хүлээгээд байж гин. Энүүгээр бас өвчтнүүд бас байна. Хамт явах гээд хүлээгээд байж гин. За, сайн. За, ингээд сайн сайн байна. Хаана аа? Энэтхэгт байсан. Энэтхэгийн ноёдоо дүүргийн нэг хаан 1-р сектор гэдэг нь сектороор явдаг. 71-р сектор. 71-р сектор. Одоо халаанд ороод бараг сар болж байна тий. Бараг сар болох гэж байна. 2 хоногийн дараа, 3 хоногийн дараа сар боллоо. Сайхан байна уу? Энэ сайхан байна. Одоо л нэг эрүүл хүн шиг ингээд хэвтээд унтаад ус мусанд ороод нөгөө гэц гүзээ чээж мэж юу гэсэн бүгд л байхгүй боллоо. Ямар ч хөндүүр зөөр байхгүй. Хөндүүр зөөр байхгүй. Тийм. Нүүр царайн цайгаад гоё харагдчих. Тий. Усанд орчоод одоо орох чинь тий. Одоо ингээд сайхан унтана даа. Эмнэлэг чинь хаана гэдэг лээ? Эмнэлэг тэнд. Sector 62. 62. Yes. Аав англи хэл сурч байгаа. Тий. Yes. I try. Say. Very Say good. in English. Айгуу гоё цэцэрлэгт хүрээлэн байна. Энд ингээ хүмүүс амардаг. Диваажин гэж хэлсэн шүү дээ. Диваажин байгаа юм уу? Right. Paradise дээр нүү? Маск зүүхтэй. Эхний хэдэн сарда ямар хоол идэх ёстой гэлээ? За. Өндөг. Одоо би ярьж өндөг. Дахиад өндөг идэнэ. Тэгээ энэ Уураг. Уураг бас уuna. Энийг хэр их олон мэдэхгүй. Хоёр ийм сав өгсөн. Тэгээ өдөрт хоёр албаар гурван удаа ууна гэсэн. Тэгээ ерөнхийдөө ийм шүлтэй, ногоотой хоол идэнэ. Маш цэвэрхэн байна. Маш сайн ариун цэвэр цахин тий. Ер нь бол гадуур явахдаа. Бүр нэг жилийн хугацаанд маск зүүнэ гэсэн. Өдөр болгон маскаа солино. Гараа байнга ариутгана. Кофе ууж байгаа маа. Бид хоёр эмчээс зөвшөөрөл авсан, тэгээд уг нь бол 1 дахь, 2 дахь, 3 дахь өдрүүдэд мол дотор хүн байгаа гэдэг болохоор тэр өдрүүдэд явж болно гэсэн байхгүй юу. Тэгээд бид хоёр хувьсаа өдөр ирж кофе уух гээд хүрээд ирсэн байна. Маска дээш нь доош нь тайлал кофе гоогаал дээш нь доош нь тайлал кофе гоогаал. Одоо дахиад нэг шинжилгээ үлдсэн тий 7 хоног тий. 7 хоногийн дараа шинжилгээ өгөө тэгээд халдвар авч болохгүй тэр хоорондоо. Тэр бол тэгээд Юулаа. Хоёр тэгээд бараг хүн байхгүй кафе орж ирсэн. Иймэрхүү кейкнүүд байна. Та нөгөө хүнсээ цуглуулахдаа баахан юм авсан болохоор иймэрхүү юм идмээр санагдах байна уу? Аа бас идэж болохгүй, хамаагүй юм идэж болохгүй болохоор. За би аавтай хамт моллоор явж байна. Тэгсэн чинь манай аавын хальтаа ойд ерөөсөө гадуур гараагүй гээд энд тэнд зураг аваад яваад. Би ер нь аавыгаа дөрөсөн юм шиг байна. Манай аав шиг positive, инээхэн жаргалтай хүн алга. Үнэ happy байна. Лааны суурнуудыг нь хар даа. Үнэхээр тансаг юм аа. Ямар гоё дизайнтай юм бэ? Үнэн үү? Үнэн нь 999-ээс 699 гэдэг чинь 10 доллар юм байна. 10 доллар ч хүрэхгүй 9 доллар юм уу? Минималист болсон шүү дээ сүүлийн үед бол ялангуяа одоо эмрөөс авахаа больсон. Мөнгө ч өргөдөхгүй. Амар аав ингээ явж байна. Бид хоёр өнөөдөр эмнэлгээсээ гараад бараг сар болоод гадуур нэг гарч ийн. Маска зүүгээд ер нь олон хүн байгаа газар ер нь явж болохгүй гэсэн. Гэхдээ эмчээс зөвшөөрөл аваад нэлээн сайн асууж байгаад гарч байгаа. Зэс Зэс юм уу энэ? Зэс энэ арга автомат боогоо. 1599. 71 хуваахлаар 71 72 хуваахлаар ерөнхийдөө доллараар үнэ гарч. Араа ингэж харж байна. За бид хоёр аав хаалганд ороод үгүй та машин хараад яваарай ийшээ аха. 2 сарын 14-нд Валентины баяраар буцна. Аа өнөөдөр гадуур гармаар байна гэж бид хоёр кофе хийж уусан. Үүдээс хараа зураг аваасгүй. Энэ DLF Mall ер нь би ихэнх цагаа өнгөрүүлээд биш ээ. Цаг өнгөрүүлмээр санагдвал дандаа ийшээ ирдэг байхгүй юу? Ер нь mall дотроос хамгийн гоё цэвэрхэн юм шиг санагддаг. Өнөөдөр одоо 3 хоноод явлаа. 2 хоноод явлаа. 3 дахь хоног дээр явна. Тэгээд бид 3 Дэлхий рүү бид 4 Дэлхий рүү зах явж байна Яшван тэгээд зах дээр очих гэж байна. Ер нь дэлгүүр их хэсээгүй. Би бас их дэлгүүр хэсдэггүй байхгүй юу? За, сэтгэл ямар байна? Явлаа штэ аав. 2 сар боллоо энэ тэг. Хай. Гоё нөө? Ёстой гоё нөө? Үнэхээр энэхийг бол үнэхээр одоо хэлэх үг алга даа. Үнэхээр хэлэх үг алга тий. Ичдээ л орно. Харин Би ёстой нүдэндээ ч итгэхгүй байна. Одоогоороо ч ер нь итгэхгүй л явж шээ. Харин тий гоё газар шүү. За бичлэг шүү. За. За, Сөүл ирсэн байна. Одоо бид хоёр дараагийнхаа нислэг явж байна. Гэхдээ одоо за 6 7 цаг болж байгаа болохоор арай болоогүй те нэлээн цаг байна. Би бараг хүлээж ирсэн гэдэг тэгэхээр. Аха. Тийм учраас одоо та нар үнэхээр намайг тэндээс татаж гаргасан. Үнэхээр баярлаж байна. Энэтхэг оронд баярласан, энэтхэг хүмүүст баярласан, Forbes баярласан. And he wants to say thank you to all of you that saving him from death. Бүх хүмүүст баярласан. He wants to say thank you to all of you, all of the Thank you so much. Yeah, the hospital staff and everyone. Тийм сонин салбар өгсөн. Тэгээд ямар ч сайндаа чамайг чинь орхиод бид нар чинь лангуу хэлбэл хоолон дээрээс сар сар хариу. Хэсний жил болож чинь 3 жил болсон. Тэгсэн чинь хадмаа гэж. Оо над хүүхдээ аав. Аав. Яасан. Яасан. Мэдэхгүй. Бид нар баяр магна хоёр хүүхдийг л авсан. Өдрөөр бол яагаад ч зүгээр баяр манай хүүхдээ ч гэсэн чиний хүүхэд ч болохоор гэсэн. Асахгүй. Хичнээн сайн байлаа ч гэсэн сайн чихэр чиг зүгээр сайн байлаа ч над хүүхэд чинь Дасахгүй байна. Дасахгүй байна. Дандаа аав руу тэмүүлэж гэсэн. Тэгээд чамайг шууд автобус явуулж тэгээ очоод чи халдсан усандаа. Тийм..